За тэгэхээр үзэгчтэй мэдээллийн хөтөлбөр яг одоо бас Улаанбаатар хотын хамгийн их агаарын бохирдлоо хэсгээр нэрлэгддэг. За баян уушуу зурагт орчмоос мэдээлэлээ бэлтгэж байна. Агаарын чанарын индекс ямар байгаа вэ гэдгийг агаар цэгийн мэнийн авсан мэдээллээр энд бол 375 гэсэн үзүүлэлттэй байна. За энэ нь бол их бохирдлтой гэсэн үг. За ер нь бол яг эд одоо өглөөний галлагааны үеэр болон оройн галлагааны үеэр бол энд бол дунджаа нэг 600-аас 800 хүрдэг гэсэн мэдээлэл байгаа. Одоо бол 401-аас 500 хүрэхэд аюулын хангалт дэгдэлтэн гэсэн одоо тийм юутай байгаа. Үзүүлэлттэй болсон энүүгээрээ аногоотойгоор одоо хэмжих арга зүйн бас өөрчлөгдсөн байгаа. Хүний эрүүл мэнд талаасаа бол энэ дээр яг хөөрээ одоо 100-аас дээшээ гараад ирэхэд хүний эрүүл мэндэд сөрөг нөлөө үзүүлнэ. Агаарын чанарын индекс нь 100-аас дээшээ гарахад хүний эрүүл мэндэд сөрөг нөлөө үзүүлэх одоо төвшин гэж үзээд түндээ зөвлөмжүүдийг гаргасан байдаг. Тэгэхээр бид нар заавал тий аюулын хангалт дэлтэх хүртэл нь одоо тий явах бол ёсгүй. Гэтэл бид бүхэн одоо ингээд яг одоо арт харагдчихж байгаачлаг нь бол ингээд 375. За оройдоо бүр ингээд 600 700 800 хүрнэ гэдэг маань бол бид нар энэ утааны агарын индекс ийм хүнд нөхцөл байдалтай тассан. За аквариум дотор амьдарч байгаа юм шилэн хоргон дөрөн уулынхаа дунд амьдарч байгаа мэт байдалтай тассан цогцсон. Энэ нь иргэдийн дунд хөвшмөл ойлголт мэт ийм өдр хоногуд өргөлжилсээр байгаамаа. Жилийн дөрөв улиралтай манай улсын бүтэн нэг улирал нь утааны улирал болоод 10 гаруй жил өнгөрч байна. Өнгөрсөн хугацаанд утааны асуудлаар цаасан дээр болгосон олон ажлыг шатаараалan хийж, агаарын чанарын индекс хідэн хуваар буурсан гэж дарга нар үзэж байгаач амьсгалж буй агаар нүдэн тарагдаж байгаа утааны өнгөөр байдал өөрчлөгдсөнгөө гэдгийг илтгэж байна. Үндсэн хуулийн 25 дугаар зүйлийн 2 дахь хэсэгт улсын нийт дутаг дэвсгэрт буюу зарим хэсэгт нь оршин суугаа, хүн амын амнаас эрүүл мэнд, аж амьдрал, нийтийн аюулгүй байдалд шууд аюул учруулсан буюу учруулах үйлс, байгалийн аймшиг, гинтийн бусад аюул тохиолдсон бол онц байдал зарлахаар хуульчилсан. Гэтэл Монголоос бусад улс орны иргэд сонсвол аюулын харанг дэгдэж мэдэх агаарын чанарын индекс 1000 хүрсэн ч онц байдал зарлах нөхцөл байдал бүртгэхгүй нэ. Учир нь түүнийг хэрхэн тооцох, яаж үнэлэх журам хууль тогтоомж өнөөдөр шалгаа. Үйлдвэрлэлийн ослоос ч юм уу тийм ээ гаралтайгаар 72 цаг 24 цагийн туршид 72 цагийн туршид одоо тасралтгүйгээр тодорхой агууламжаас дээшээ гарсан тохиолдолд одоо гамшигын онцгой байдал зарлана гэсэн бол бас юм байгаа. А яг хүрээлэн байгаа орчинд бол яг тодорхой заагдсан тийм зүйл одоогор бол байхгүй байгаа. Агарын бохирдлын нөхцөл байдалтай холбоотойгоор ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын амралтанд өөрчлөлт оруулах хугацааг сунгах арга хэмжээ авч байгаа. Гэхдээ хүнд нөхцөл байдал үүсвэл цэцэрлэгийн хүүхдүүдийг амраах, онц байдал зарлах үеийг тодорхой болгох шаардлагатай гэсэн иргэдийн төлөөлөл байгаа юм аа.